Бяцхан хамгаалагчид. Дэлхий дээр сая сая хүүхэд гэр бүл, найз нөхөд, ойр дотныхондоо хайрлагдахаар, ирээдүйд аз жаргалыг бүтээлцэхээр төрдөг. Тэд хүүхдийн эрхийг хамгаалсан, хүн бүрийн ялгаатай байдлыг хүндэтгэсэн эрүүл, аюулгүй нийгэмд амьдрахыг хүсдэг. Гэвч эрхээ эдэлж, хайрлагдаж чадахгүй, аз жаргалыг мэдрэхгүй өсөж байгаа олон хүүхэд бий. Тиймээс хүүхэд бүр сэтгэл хөдлөл мэдрэмжээ таньж, эрхээ мэдэж, эрхээ хамгаалахад нь туслах цуврал анимэйшн бүтээлээ. Цуврал тус бүрт дагалдуулан комик ном, интерактив тоглоом бүтээн мэдлэг цэг мн-д үнэ төлбөргүй байршууллаа. Хөгжилтэй Мона, ухаалаг Жин, алс хол суугаа лүүлүүд тохиолдох сонирхолтой адал явдалт анимэйшнээс хүүхдийн эрхийн тухай ойлголтуудыг аваарай. Тэдний сонирхолтой ертөнцөөр аялангаа эрхээ мэдэж, хүүхдийн эрхийн тухай мэдлэг бататгах авхайлт самбаа сорьсон интерактив тоглоомууд тоглон хөгжилдөөрэй. Мөн лүүлүүгийн амьдардаг газар ямар эрх зөрчигдсөн, яаж эрхээ хамгаалсан тухай тухтай үзэж сонирхохыг хүсвэл өнгөлөг зургаар чимэглэсэн комик номыг дэлгээд суугаарай. Хүүхдүүдээ аз жаргалтай гэрэлт ирээдүйн төлөө бусдын эрхийг хүндэтгэж өөрийн эрхийг хамгаалъя.